сая гартгүй юм барьсаахан бас өөрийнхөө санааг бас хэлсэн. Энэ бол одоо бас их шинэлэг санаа байгаа юм. Яг үгээр автомашин, хуучин автомашины хэрэглэнээс одоо бас шахахын тулд татварыг нэмэх одоо тийм шууд одоо бас их тийм дарамт үзүүлсэн арга хэлбэрээр биш. Тодорхой хэмжээгээр тухайн хүний амжиргааг нь одоо бас давхар шийдсэн. Дээрээс нь төрөөс барих гэдэг тэр бодлогыг бас хэрэгжүүлсэн юм санааг дүнгийн сая дурдлаа. За санаа маань хуучин автомашины оронд эко машин ашиглах. За ингэхдээ эко машин одоо бас хэрэглээг өргөнөр бий болгохын тулд зэсэг төрн бодлогоор одоо бас дэмжих ёстой гэсэн ийм санааг усыг хөрлөх шингар төгөн байрсаахан хэлж байгаа юм аа. Ойл одоос жоохон ус төрлөө ори тун сайхан үндэсний зөвлөлт хорооны хурал болсон. За үндэсний зөвлөлт хорооны хурлаас олон ч хүмүүс одоо бас нэгэн юм харж байсан байж магадгүй. Намын чих хурал болчморч юм шиг үуч юм шиг байсан. Гэхдээ яг үндэсний зөвлөлт хороо шийдвэр гаргасан. Өнөөдөр та тогтвортой байдлыг чухалчилж гэнэ үү? Эсвэл засагт бас сөрөг хүчин байх ёстой гэдэг тэр үндэсийг чухалчилж байна уу? За манай үндэсний зөвлөлт хорооны хурал сая хуралдлаа. Яг зөвхөн хугацаанд заасан хугацаанд бид хуралдсан. За бидний гол зорилго бол энэ Ардс намын өнөөдөр өөрийн 19 бодлого гэж үүдэл тэр хэрэгжилт ямар хэмжээнд явж байна вэ? Засагт байгаа энэ хамтарсан газрын үйл ажиллагаанд үр дүн тавья. Сайн ажиллаж байвал одоо сайн гэдэг дүнгийн тавья, муу ажиллаж байвал муу. Тэгээд цааш гарах үр дүнгийн бас тооцоод хэлцээд явуул гэсэн ийм байр суурьтай байсан. За тэгээд өнөөдөр манай Ардс намын гишүүд онцгой хурал хуралдуулъя гэсэн ийм саналыг бас явуулж байгаа л да манай залуучууд. За тэгэхээр миний хувьд бол юу гэж харж байна вэ гэхээр энэ манай Ардс намч өөр ардчлалтай. А залуучууд бол одоо хэдий одоо залуучууд ч гэсэн өөрсдийнхөө байр суурийг хадгалаад байр суурийг илэрхийлээд явдаг. Энэ утгаараа манай намын удирдлага бас энэ залуучуудын хурлыг одоо юуны өчр яах гэж хурдлуулах гэж байгаа. Хурдлуулах шаардлага байгаа юм уу гэдгийг бас тодорхой хэмжээгээр авч уулзсан байх гэж би бодож байгаа. Тэгэхээр залуучуудынхаа намын бодлогыг шинээр гаргахад залуучуудынхаа байр суурийг бас сонсоод бодлогын ус бодлоготой тусгаад явах зөв зүйтэй байхаа гэсэн ийм бодолтой байгаа. За тэгээд ер нь бол улс төрийн байгууллага гэдэг чинь хувь хүний ганц одоо хувь хүний тоглолтоос гадна одоо олонхоор асуудлыг шийдэж асуудлыг гаргадаг л да. Тэгээд сая манай Ардс нам өөрийнхөө үндэсний зөвлөлт хорооны хурал дээр бид энэ 10 зүв бодлого бас хэрэгжилт явагдаж байгаа юм байна. 10 зүв бодлогын хамгийн гол одоо амжилтнаас нь бол эрдэний хөв байгаа. За тэгээд хүний хөгжил сангаас эрдэний хувийг бид олгуулж эхэлж байгаа. За энэ одоо 21 мянган хувьчин за хувь хишигсэн нэртэй боловч одоо яг газар доорох баялгаас хувийн хүртээх энэ гол зарчим бол манай Ардс намаас төвшүүлсэн эрдэний хувийн гол зорилт байгаа байхгүй. Энэ утгаараа манай Ардс намын 10 зүв бодлогын хамгийн гол зүйл болох эрдэний хувь олгохтойд явж гинэ гэдэг ийм дүгнэлтэнд орсон байгаа. За мөн Монгол улсын ойрын одоо ойрын стратегийн хөгжлийн бодлогын гол нуруун дээр үүрч авч явах энэ төмөр замын бодлого байж байгаа. За энэ бодлого нь одоо манай Ардс намын сайд Батулга сайдын одоо санал санаачлагаар идэвхээр одоо сая батлагдаад явсан байгаа. Үүнийг одоо бодит ажил хэрэг болгох тал дээр идэвхтэй нам ажиллах ёстой гэсэн ийм одоо санал дүгнэлт гаргасан байгаа. Ерөнхийдөө хэлэхэд намын удирдлагыг энэ хамтарсан засгийн газарт ажиллаж байгаа сайд нарынхаа үйл ажиллагааг идэвхжүүлэх шаардлагатай гэсэн ийм шийдэл гарсан. За тэгээд мэдээж асуудал олонхоороо шийддэг учраас ямарч тохиолдолд энэ Ардс намын 10 зүв бодлогыг тууштай хэрэгжүүлээд явах ёстой гэсэн байр суурьтай байгаа. За мэдээж энэ үр дүн муутай ард иргэд хүлээж авахгүй ард иргэдийн шүүмжлэл байх юм бол би бол тэр залуучуудын яриад байгаа их хурлыг хуралдуулах шаардлагатай гэсэн зүйлийг бас бид нар бас намын удирдлага бас хүлээж авч уулзаад бас өөрийн үр дүн бодлогоо бас тодорхойлох зүйтэй байхаа гэсэн юм байр суурьтай байгаа. Гэхдээ сөрөг хүчний хяналт сөрөг хүчний дуу хоолой гэд ярихлаар тэнд сөрөг хүчин байж байгааг хэлчихэд одоо бас хэцүү юм да. Яг уу их хурлууд яг уу болдгоороо бол хуйлууд батлагдгаараа батлагдчихэл байна л да. Гэхдээ сөрөг хүчний хяналт бас зүй усны нэхэгдээд байна.
За үүнийг бол би бол анхнаасаа байр суурь илэрхийлж байгаа. Ер нь бол хяналт хэрэгтэй, хяналт хэрэгтэй зүгээр их. Өнөөдөр энэ засаг хамтарсан байгаад хэн хянахын гэдэг юм асуудал гарч ирээд байгаа юм л да. За яг нь ерөнхийдөө бол хамтарсан засгийн газрын үйл ажиллагаа сайн явж байна гэсэн ийм сурталчилгаа явж байгаа. За мэдээж сайн юм дээрээ сайн бас сар юм дээр бас хэлэх зүйтэй гэсэн байр зүгээр хин хэлэх вэ гэдэг. Тэгэхээр өнөөдөр сонины хэвлэл бүгдээрээ л одоо энэ хоёр толгой таван толгой бөгөөд бусад одоо бас болж байгаа зүйлийг бас ярьж байгаа. Тэрийг бас би буруудахгүй. Гэхдээ бас энэ шүүмжлэлтэй хандах буюу одоо энэ сөрөг хүчний асуудал бол үнэхээр бас өгөлөгдж байгаа гэдэг бас би хувьдаа бол хүлэн зөвшөөрнө. За тэгээд тодорхой хэмжээгээр бас манай намын үйл ажиллагаа энэ хамтарч байгаа намтайгаа бас хэдий хамтарсан боловч өөрсдийнхөө өнгийг хадгалаад явах нь чухал гэдгийг бас би илмээр байна л да. Та эко бүлэгт хамаардаг гэж шүү. Тэгээд экологитой холбоотой олон хүн төрлүүд гарч ирж байна. Ялангуяа орон нутгийн юм да. Энэ намар өвөл мал амьтны чөвчлөл ихслээ. Дээрэс нь бас хүн амт нэлээд ноцтой байж болох өвчлөөчс гарч иж байна. Жишээлбэл одоо говалтай амьт гэхэд шаравчны тэгтэлд ямар амар энэ өдөрт 20 30-аар энэ өвчнөр хүмүүс өвчлөж байна. Тэгээд тэнд судалгаа хийсэн байлээ. Ягаад судалгаа хийсэн гэсэн ер нь ягаад энэ өвчлөлүүд ихсэж байгаа гэсэн чихэл одоо говалтай амьт нэг сум гэхэд сумынх нь хуамынх нь бараг 10% тэнцвэрхүү хэмжээний гараар гараал тулбарлагчд байна гэнэ л дээ. Тэгээд тэд нар яаж юм хэрэг их замбараагүй байдгийг мэдээч хэрэг тэнд нахын одоо наацхын тэр ариун цэвэр одоо ерөөсөнд тэнд байхгүй гараар тулбарлагч байгаа тэр нэг жижиг уурхаанууд одоо. Тэгээд тэндээс одоо бас өвчин гарах дийгдэх магадлал хамгийн их өндөр байна гэсэн ийм зүйлийг бас эрүүл мэндийн байгууллагууд хэлж байгаа л та. Гэтэл яг ийм зүйл яригадаг нөгөө талд юу яригдж байгаа нөхөр гараараа алтлбарлагдж байгаа хүмүүсийг зохион байгуулалтанд оруулаад татвар аваад өөрөөр хэлбэл дэмжих гэсэн үг л дээ. Дэмжиж цааш нь авъя. Хоёр орнд ингэж байж яхаар гэдээ бас нэг хэсэг байгаа. Тэгэхээр дэмжих зүв ч юм уу бүү ч юм уу дэмжиж байдаг гэтэл цаана одоо бас ийм мэд сөрөг хөдлөлтүүдтэй гарч ирээд байвал төр одоо бас буруу жуу жуу бодж юу гэдэг бас нэг өдөр харахал хэрэгтэй болох байх л та. За хоцорч ирсэн суг наан нь одоо бас бид үнцүү бодж байв. Тэгээ өөрөө одоо бас маш байгаль орчин экологт холбоотой маш чухал асуудал үүсэж ирлээ. За шүлхээ өвчин гэж бид бол асар их шуугиан дэгдэж байна. За энэ бол ер нь бол байгальд өөрийн цаг хугацаатаа татамжтай гарч ирж байгаа энэ зэрлэг байгаль энэ ан амтын дунд бол өөрөө энгийн үзэгдэл байгаль өөрөө өөрсдөө тэгж зөвшөлдөг амьдралд илүү дархлаас өдөө илүү өчтөө илүү тийм сүргэ аваад явах чадалтай нүлддэг. Бие султаан, дархлаа султаан одоо байгалийнхаа жамар иллюминас гэж юм процесс өгч байгаа. Ингээрээ бол одоо байгаль өөрийгөө шүүгээд явж байгаа байгалийн шалгар л явж байгаа гэж ойлгох хэрэгтэй. За мэдээж энэ шүлхий өвчин харин ягаад мал алдаа тань гэдэг асуудал яригч ана л та. Тэгэхээр ерөөсөө байгалийнхаа жам явдгаараа явна. Тэгэхээр ягаад энэ байгалийн энэ одоо зээрийн сүрэг дотор гинт одоо асар хэмжээгээр юм шүлхий маш хүчтэй тарах уу гэдэг асуудал чинь өөрөө байгалийн нөгөө шалгарлыг байгалийнхаа жамаар хийдэг чон сүрэг нь бид бол бодлохоор устгах юм л та. Одоо ерөөсө зээрийн сүргийг эрүүл байлгыг бол чон сүргийн одоо чоныг агнуултыг бас тодорхой хэмжээгээр бууруулах хэрэгтэй. Энэ бодлогыг байгаль орчны юмс яг ямар хэмжээнд явах уу гэдэг энэ зөв бодлого гарах ёстой гэсэн бодлоготой байгаа юм л та. За мэдээж энэ байгалийн юм жамаар явдгаар явж байна. Зүгээр мал аж ахуйтай холбоод ярих юм бол энэ вакцин жуултын асуудал их чухал. Цаг хугацаанд нийлүүлэх орон нутгийнхан эрх баригчид өөрсдөө газар дээр арга хэмжээ авч байгаа боловч одоо жишээл сая бол асар их вакциныг бол нийлүүлгээд асар их хугацаа алдлаа шүү дээ. Тэр улс ч гэсэн өөр бас буруу та гэдэг бас хэлмээр байгаа. Тэгэхээр энэ бүхэл бүтэн одоо онцгой байдлын газар гээл байж байна. Энэ хэд маань одоо ямар арга хэмжээ авч байна? Ямар өөрсдөө хариуцлагуулж байна гэдэг бас бодох хэрэгтэй байгаа. За сая Говалтай аймагт за мөн Баянхонгор аймагт бол энэ шар өвчний дэгдэлт бол асар ихээр дэгдэлт бол явлаа л да. За энэ бол мэдээж өөрөө бас мөн шар өвчний дэгдэлт бас өөрийн хугацаатай байдаг тийм. А гэхдээ үүнийг бас хянаад явуудах болцоо боломж нь байж байгаа. Тэгэхээр энэ яг ямар нөхцөлд ямар одоо байдалд энэ бий болов гэдгийг судлах
зайлшгүй шаардлагатай юм л да. Тэгэхээр яг өнөөдөр бол жишээд одоо энэ нинжанрын гэр бүлийн нинжанрын тэр хүрээнд бол одоо шар өвчнээ нэгдэлт хүүхдүүдийн дунд өндөр байгаа. За мөн одоо Баян-Онгор аймагт ч гэсэн за Говьтой аймгийн шар өвчнээ нэгдэлтийг харах юм бол энэ шууд одоо бас энэ устай холбоотой гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр усны арын цэвэр бөгөөд энэ зүгээр одоо иргэдийн өөрсдийн бие авч явах энэ арын цэврийн асуудал бас зүгэл ярихгүй зайлшгүй шаардлагатай. Гэхдээ энэ бодлогоор энэ бүхмийг зөв одоо устгалт оруулаад хянаад явж явах хэрэгтэй. Эрүүл мэндийн байгууллагын удирдлага, эрүүл мэндийн яамтаа бол энэ асуудлыг зайлшгүй олбож ярих зайлшгүй шаардлагатай юм л та. Тэгэхээр өнөөдөр яг юу гэж дэлхийн нийтэд доохын тархалт бол одоо буурж штэ. Одоо Африкт, Европт, Америкт, Өмнөд Америкт бол доохын тархалт бол одоо маш хүчтэй буурж байна. Гэтэл манай Монгол улсад өнөөдөр 84-т 85-д одоо доохийнхаа доохтой иргэний бид нар сая оншиж байна шүү дээ. Бид нар бол өсөд идэв. Тэгэхээр ер нь бол энэ эрүүл мэндийн ямар бодлого баримтлаад байгаа юм бэ? Энэ ер нь яг дэлхийн тэр эмчилгээний зарчмаар явж гэнэ үү? Ер нь бол яг хаанаа ямар одоо бодлогын алдаа гаргаад байна гэдэг бол эрүүл мэндийн яамт энэ асуудлыг бол зайлшгүй бид бол ярих шаардлагатай л гэж бодож байна. За үзэгчтэй нүрээд бидний ярилцах цаг дуусч байна. Улсын хурлын гишүүн Гартгүйгийн баяр сайхан ийгэлтэй телевизийн студиуд ажиллалаа ингээд танд баярлалаа таны ажилд амжилт хүсье. За баярлалаа.